sayxan sartayna za wayrla za bi zorg saytas asult baina za olsi khurl zasgin gazart ajlah bүрэн boltsa bolomj n bүрэн hangaj gire hiikh nuktsliin odo hangalta hangaj ugsan gej bi huvda harj baina za mun en gire hiigtsne dara en olon niitees irj baina uls turshtes irj baina olon shumjil baina 27 Энэ шүүмжлэлийн үр дүнд 27 39 дүүж 57-р тогтоолууд гарсан байна. За тэгээд нэгэнт их хурлаас тогтоол гарч байгаа засгийн газар нь бол хэрэгжүүлж явах хэвээр байна. За бие хувьдаа юу гэж харж байгаа нэг бол энэ хэрэгжилт бол маш хангалтгүй байна гэж байна. Олон тогтоол гарсан. За тэгээд маш их одоо тайлбар хийдэг. Өнөөдөр бол маш их тайлбар хийсэн учраас би усныг асуулт асуумааргүй байна. Тайлбар бүрийн тэр аргументууд бол үнэхээр хангалтгүй байна. Сая Эрдэнэ гишүүн бүр бодтоо баримттай тогтоолын зүйл заалтын заагаад байж байгаа тэрүүнд бол усаа хариулахгүй шүү дээ. Тэгэхээр ер нь энэ их хурлын гаргасан тогтоолуудыг яаж одоо засгийн газрыг хэрэгжүүлдэг болох вэ? Би бол хувьдаа бол нэг хэдэн сайдыг огцруулж байж дараагийн сайдраар хэрэгжүүлэх зүйтэй болох гэсэн юм байр суурьтай байна. За тэгэл ерөнхий сайд Батболд манай бүлэг дээр орж ирээд энэ 5-7 асуудлыг анх танилцуулж байхад 10% компаниудад 10% эрэгдтэй гэсэн юм санал хэлжсэн л та. Тухайн үед нь би бол энэ 10% баг байна аа, эрэгдэд 10% өсгөөд 20-30% болгоё гэж хэлсэн. Тэгэхэд энэ асуудал бол нээлттэй гэсэн юм асуудлыг хариу өгчсэн л та. Тэгэхээр ерөнхийдөө өнөөдөр хэвлэл мэдээлэлээр ямар мэдээлэл өгч байгааг бол за энэ 10% компаниудад өгөх юм байна гэж байгаа. Энэ бол ерөөсөө энэ улс төр бизнес эдийн засгийн холбооны бүлэглэлийн одоо далд охин компаниудад нөгөө хэдэн улс төрчдийн компаниудад энэ 10% тарах гэж байгаа гэсэн юм хардлага явж байгаа. Би бас энэ хардлага бол үндсэлтэй гэж хувьдаа харж байгаа. Тэгэд одоо энержи ресурсны хэдэн улс төрчд эзэмшчихэдэг эргүүлээ тэдний охин компани дахиад 10% нэмээд өгнө гэвэл энэ бол одоо өөрөө шодоргүй суу баялгаа хөрөлт бол. Тэгэхээр цаашд бол энэ 10% биш эрэгдэд бол 20% нөх ёстой гэж би хувьдаа бодож байгаа. За тэгэд үнэхээр одоо Монгол ардын нам сүүлийн үед народны капитализм гэж их яриад байгаа. Үнэхээр хүсэж байгаа юм бол тэрийг ярьж байгаа юм бол тэр 10% 20% өсгөөд зүйтэй гэсэн юм. Сандрын энүүн дээр одоо ямар байр суурьтай байна аа. За тэгэд дараагийн асуулт бол оюу толгоон эзэмшиж байгаа лиценз дээр сая одоо би оюу толгоод бас ажлын хэсгээр яваад ажиллаад ирсэн л та. Тэгэхэд нөхдүүд бол юу гэж танилцуулж байгааг бол маш том гүнд маш том орд нээсэн байгаа. Энэ оюу толгоогоос бас дагуулахгүй дайны том ийм орд гэсэн ийм танилцуулга өгчээсэн. Тэгэхээр цаашид энэ одоо шинэ нээсэн орд өнөөдрийн одоо хөрөн оруулалтын гэрээний 34% хадгалагдаад явах уу? Эсвэл одоо бид нар шинээр 51% гэж ярьж эхлэх үү гэдэг ийм асуудал байна. Асуулт байна. За. Гүцээд асууя. Баярлалаа. За тэгэхээр хөөсрүүлсэн хөрөнгө оруулалтын талаар ярьмаар байна. Үнэхээр одоо дэлхийн зах зээлийн үнээр хятадын дотоодын зах зээлийн үнэлгээтэй материалыг манай Монгол дэлхийн зах зээлийн үнээр оруулж ирээд одоо маш их том хөрөнгө оруулалтыг хөөсрүүлж байгаа. Энэ асуудлыг одоо бодтоо ус хянаж шалгах бол зүйтэй болов гэж бодож байна. За энэ замын асуудал байна. За тэр тавьж байгаа зам чинь нэг урсгалтай юм байна шүү. Тэгээ өнөөдөр одоо нөхөн сэргэлтгээ та нар олон юм ярьж байна. Эргүүлээд нэг урсгалаар хил рүү явсан. А нөгөө хоосон машин бол хөрсөө зүтгэл буцаад одоо тэр эмзэг хөрсөн чинь одоо сүтгэх юм байна шүү. Тэгэд ерөөсөө хоёр машин чуудаа чатаа зүрхэл одоо тийм зам тавьсан юм байна. Нэг машин тэр нэг урсгал дээр эвдэрлээ гэхэд тойроод гарах тийм зайтай л одоо 7 км өргөнтэй зам байна шүү. Тэгэд та нарын тэр яриад байгаа урд говьд усайхан зам тавьж гэнэ гэдэг чинь ерөөсөө хил рүү маш түргэн хугацаанд нүүрсөө зөөхөл тийм зам байна шүү. Буцаж байгаа машин бол одоо говийнхаа өрсийг эвдээд явдгаараа явах юм байна. За тэгэд энэ нэг урсгалтай зам уу эсвэл За. Төрцөд. Харуулъя. За. А. Баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. А. Ер нь бол энэ оюутан холбоотой, тав толготой холбоотой
ялангуяа байгаль орчны үнэлгээнийхэн талаар сая байгаль орчны яамны хүмүүс хариуллаа. А тэр замтай холбоотой зүйлэр бол яг өнөөдрийн байдлаар би юу хэлж чадах вэ гэвэл тэр өнөөдөр Шорон замын бол зогсоож байгаа. Шорон замынхын 80 км замын арчлагыг нь бол хийх үүргийн компаниуд нь өгсөн байлээ. 20 хоногийн хугацаанд энэ ажиллагаа хийнэ гэсэн байгаа. Тэрийг засаж явуулнаа. А ер нь бол энэ компани эдний тавтлогоос гарах энэ засвар замын ажил бол 8 сар дуусна гэж байгаа. Энэ талаар тодорхой хариултыг замтай өрөөтэй холбоотой амнаас өгөх байхаа. Батэрдэн дараа байлаа. Батэрдэн дараа өгөө. За, төрийн ярамчгийн дараа. Батэрдэн. За, Батэрдэн замтай өрөөтэй холбоотой амнаас өгөх байхаа. Төрийн ярамчгийн дараа. Тэгэхээр тавтлогоо Гашуун Цохотын чиглэлийн 245 км зам баригдж байгаа. Энэ бол 3 дугаар зэрэглэлийн хатуучльтай зам. За, хоёр урсгалтай. Тодорхой хэмжээнд бол хүчтгэл хийж одоо даацыг бол нэмсэн ийм зам байна. Нэг урсгалтай юм уу, хоёр урсгалтай юм уу? Барь сайхан гисэн нэг урсгалтай.